Нам амт. Гөрөөс. Та гөрөөс тий? Та гөрөөс. Аа, яг үнэн. Огторгуй гэж юу болохыг мэддэг золзог байна уу? Энэ ба. За, та хоёр мэдэх үү? Огторгуй хаана байдаг лээ? Тэнгэр. Шаран дээр амьдарч болох болов уу гэж Дэнийг бол сануулж уу? Яагаад болохгүй лээ? Учир нь хоол хүнс байхгүй, тоглох газар байхгүй. Тийм. Өөр юу байхгүй лээ? Өөр ус байхгүй. Ус авахгүй тий? Бас амьсгалах чадахгүй. Амьсгалж чадахгүй тий? Агаар авахгүй тий? Ус авахгүй болохоор чинь яах вэ лээ? Аман цангаад үхэн. Тий, аман цангаад амьдрах боломжгүй үхнэ тий? Бүр ингэ. Саран дээр шалбаад үсэрч тоглож болох уу гэж Пеппа асуув. Яагаад болохгүй лээ? Учир нь нөгөө бороо орохоор салбаа гардаг. Тэгтэл саран дээр яах вэ? Ингээд амьдарч чадахгүй. Саран дээр бороо авахгүй шүү дээ тий. Гэнэ. Бүгд үсрээд. Бүгд үсрээ тий. Бүгдээрээ үсрээд бүгдээрээ сар руу явна гэ. Хатагтай гөрөөс хайж. Хатагтай гөрөөс харин хайж өөр машин суугаа явж байгаа юм болов уу? Би алмаа идээд дуусчихлаа шүү дээ. Хатагтай гөрөөс энэ Тийм биш, тэнцээ суусан биш. Бүгдээрээ хатагтай туулаад дуу дуулж өгвөл яасан юм бэ гэж хатагтай гөрөөс саран дээр бид хэзээнийг хүрэх юм болдоо. Гэхдээ суух цаг боллоо гэж туулаа байдаг дөө. За, тэгээ тав. 4 3 2 1 тэг. Хөөрөөд гэдэг тий гэж. Үгүй, зүгээр явж ш. Хөө, энэ гэхдээ хөөрөөд гэнэ. Үзүүлэн болохоор ингээд доогуур ингэ явж байхгүй. Хөөрөөд гэж бяцхан сансрын нисгэгчид хөөрөөд гэд ингээд Тэгээ уулын дээшээ хөрөх ёстой шүү дээ. Чи хэвтэйгээр яваад байна. Яаж юм бэ? Тэнгэрийн бан долоо бангараг ангараг донслоо донслоод бид саран дээр газарлаа гэж өвөө туулаа зарлаад одоо саран дээр алхах ямар байдгийг үзэх цаг боллоо доо. Бяцхан сансрын нисгэгчид минь сансрын хөлгөөсөө гараад ганцхан жижигхэн алхам хийгээд үз дээ гэж зааварчлав. Тэгтэл яадаг билээ? Пеппа бас найзууд нь жижигхэн алхах гэтэл асар том хараагаад өргөлөө. Тэд өвөө туулаа бүтээсэн татах хүчний эсрэг резинд холбогдчихсон учраас тэр шүү дээ. Өө гэж золзгуу санаа алдав. Тий. Та нар адал явдал үүгээр дуусаагүй гэдгийг санаарай. Энэ бол зөвхөн эхлэл төдий. Уулга. Ха гэж золзгуу үргэлжлүүлэн дуулаа. Сайхан амраарай. Аргаа суулж дахиад үлгэр уншъя. Дахиад үлгэр уншъя та. За, тэгээд.